За сайн мэцхан аа. New Media Marketing Agency-гийн гүйцэтгэх захирал Лувсан Дорж та бүхэнтэй мэдчилж байна. За та бүхэнд өөрийн мэдлгүүдийг хуваалцах үүднээс мөн зөвлөгөө болох үүднээс Лукагийн зөвлөгөө гэсэн юм цуврал зөвлөгөө хүргэхээр шийдсэн байгаа. Энэхүү зөвлөгөөгөөр технологийн дэвшил маркетинг хүний хөгжилтэй холбоотой цуврал зөвлөгөө та бүхэнд хүргэж хуваалцаж явах болно. За хамгийн эхний сэдвээрээ би веб технологийн дэвшлүүд гэсэн энэ сэдвийг хүргэхээр сонгосон байгаа. За энэ сэдвээрээ би та бүхэнд сүүлийн үед веб хөгжүүлэхэд гарч ирж байгаа шинэ технологиудыг ашигласнаар ямар давуу талууд бий болж байгаа, мөн Монгол залуучууд ямар технологийн дэвшлүүдийг ашиглаж хөгжүүлж байгаа талаар хүргэхээр зорьсон байгаа. За энэ дотроо веб технологи дотроо бол хамгийн эхлээд би responsive гэсэн технологийн талаар хүргэнэ. За энэ юу гэсэн үг вэ гэхээр хамгийн түрүүнд веб бол тийм ээ веб гэдэг за ингээд нэг тухайн вебийг ингээд өөрийнхөө компьютероос ч юм уу ноутбукнээс ингээд харахад тодорхой хэмжээнд ингээд өргөн өндөр технологийн веб бол янз бүрийн хэмжээтэй байдаг. Тэгэхээр responsive web гэдэг нь бүх төрлийн девайсууд, бүх төрлийн төхөөрөмжүүдэд уян хатан тохирч харагддагаараа бол энэ технологи онцлог байдаг. Жишээлбэл манай компани сүүлийн үед хөгжүүлсэн эдгээр Eurofarm, Gold Home гэх мэтлэн технологиудыг вебүүдийг responsive технологи ашиглаж хөгжүүлсэн байна. За тэгэхээр та өөрийнхөө вебийг responsive мөн үгүй юу гэдгийг мэдхийн тулд хажуу талын өргөнийг ингээд багасгаад үзэх хэрэгтэй. Веб чинь яг ингээд жижиг болсон ч, том болсон ч тухайн хэлбэр бүтцээ ингээд хадгалж тийм ээ. Ингээд уян хатан байж чадчихбайгаа бол таны responsive web мөн гэсэн. Жишээ нь яг ингээд тухайн вебэд яг л юу харагдчихсэн тийм тэр бүх бүтцээ ингээд хадгалаад уян хатан сүүлийн үед бол олон янзын төхөөрөмжүүд байж шүү дээ тийм ээ. Өндөр өргөн нөөд тийм ээ. Ноутбук тэгэл десктоп personal computer, iPad, iPhone, iPad гэжтэй, iTab байна тийм. Энэ бүхэн тухайн веб маань тухайн девайсуудаар хандхад уян хатан хэлбэрээ хадгалж мөн бүтцээ хадгалж ямар нэгэн эвдэрхгүйгээр ямар нэгэн хэсэг нь тухайн алга болохгүйгээр тийм ингэж хадгалж чадахыг responsive web гэж хэлээд байгаа. За тэгэхээр жишээлбэл томоохон компаниудын Apple гэж жишээлбэл ингээд responsive биш байх жишээтэй ч юм уу тийм зарим хэснүүд нь ингээд цаашаа иймэрхүү өргөдөлтөөр болсноос ороход iPhone-оос харагдахгүй байх юм шүү дээ тийм ээ. Ингээд гэх жишээтэй зарим нэг зүйл ингээд цаагуур нь орсон байх жишээтэй. За Coca-Cola гэдэг нэг Coca-Cola-ны веб бас ингээд responsive биш байх жишээтэй ч юм уу тийм. Ингээд өргөнөө болж чадахгүй юмуд нь цаавар ингээд нуугдчих жишээтэй ч юм уу. Тэгэхээр бид нар бас Монгол залуучууд ч гэсэн технологийн дэвшлээс тийм зарим нэг талаасаа бас төрүүлж хөгжүүлж шинэ гарсан технологиудыг хөгжүүлж чадчихна гэсэн санааг илэрхийлсэн юм аа. За responsive буюу уян хатан гэж нэрж хэлэх юм та. За дараагийн сэдв маань Ajax гэсэн сэдв байна. Ajax технологи. За Ajax технологи гэж нэрлэдэг байгаа нь бол тухайн веб хэрэг хурдан ачаалж хурдан мэдээллийг харуулж чадчихна гэдгээс хамаарна л та. За би энэс жишээ болгоод news цэгийн нэрсний мэдээ бүгдээр орж үзье. За дурын нэг мэдээн дээр дарахад тодорхой хугацаанд
одоо энэ хурднаас хамаарат ч юм уу ингээд нэг хэдэн секунд сая ингээд нэг цагаарж штэ тийм ээ. Цагаараад алга болж байгаа. Ингээд яг нэг яасан мэддэхгүй таг болоод бүр хурд багтаа байх юм бол бүр ингээд таг болчдөг. Энийг болохоор Ajax бус гэж байгаа. Ajax бус технологи гэж байгаа. За жишээлбэл Max Group гэдэг нэг мэдэн дээр ингээд даръя л да тийм ээ. За ингээд сая ингээд бүхэлдээ цагаарчиж байгаа зү тийм. Цагаараа л алга болчихлоо. За мөн одоо Apple ч гэсэн одоо ингээд нэг мэдэн дээр бүхэлдээ дараал үзье л да. За би энэ интернет ингээд гар утснаас орж байгаа учраас удаан байгаа. Багт удаан байна. За ингээд. За энэ дээр за нэг гэсэн дээр ингээд дарахад яаж юм. За бас ингээд цагаарчиж штэ тийм ээ. Одоо Apple-ийн веб хүртэл Ajax бус байна л гэсэн Ajax юм байна. Яагаад ямрын Ajax бус гэдэг байгаа вэ гэхээр ямар үед ингээд цагаараад алга болчих тийм ээ гэхээр тухайн веб мэдээллийг ачаалахдаа бүхэлд нь серверээс дуудаж ачаалж байгаа бол энэ болохоор Ajax бус байна гэсэн. Бүхэлд нь одоо энэ толгой хэсгийг ч дуудаал, доотлын хөл фүдрэг хэсгийг ч дуудаал бүх харагдаж байгаа бүх дэлгэцнэр харагдаж байгаа бүх мэдээллийг бүхэлд нь дуудаад байгаа учраас ачааллаа дуудаад байгаа учраас одоо цагаараа удаан маш их одоо юм удаан дуудаж байгаа гэсэн. За Ajax технологи гэдэг нь гээд байгаа нь болохоор одоо энэний эсрэг гэсэн үг л дээ. За жишээлбэл Ajax технологи гэдэг нь дурын нэг мэдэн дээр ингээд дарахад тийм үү. За энэ юу гэмээр ороод үзье. За энэ ингээд байж тийм үү. За энэ өмнөх үү. Чагаад байна. За ингээд за энэ Apple-ийн веб ачаалал болж байна. Компьютерт ачаалал үздэг юм л та. За эднийх нь дуудаал уншаал байгаа учраас маш ачаалал үздэг юм л та. За энийг түр хаач ачаалал. За ингээд дурын нэг мэдэн дээр дарахад тийм ээ. За энэ шар харагны сонирхолтой мэднээс гэдэг нь дарахад яаж юм гэхээр за тухайн мэдээлэл алга болохгүйгээр цагаараад ингээд алга болохгүйгээр яг тэр байсан кадраасаа тухайн нэг харагдчихсэн хэсгээс дараагийн хэсэг рүү шууд шилжиж байгаа. Одоо Ajax технологи гэдэг нь тэрийг хэлээд байгаа. За ингээд энэ мэдээ байлаа тийм үү. За ингээд дараагийн нэг за энд харагдаж байгаа хэсэг рүү дараагийн нэг хэсэгтээ дарахад тухайн хэсэг харагдчихлаа энд харагдчихлаа. Харагдчихсан шууд дараагийн хэсэг рүү шилжинэ гэсэн үг. Дараагийн хэсэг рүү шилжинэ гэсэн. За ингээд шууд шилжиж байгаа. Дунд нь ямар нэгэн тийм цагаарах зүйлүүд харагдахгүй. Цагаарч удахгүй. Тэгээд дараагийн хэсэг рүү шууд шилжиж байна гэсэн. За ингээд ингээд дараад үзэл гэх юм. За ингээд уншиж цагаарахгүй байна. Тэгэл дараагийн хэсэг рүү шууд шилжиж байгаа. Энийг болохоор Ajax гэж хэлж байгаа. За Ajax технологи яагаад ингэж цагаардаг вэ гэхээр тухайн дуудаж байгаа мэдээллийг тухайн нэг мэдээнээр дарахад тухайн тэр агуулгаал тухайн хэсэг агуулгаал нааш нь ачаалдаг. Тэрнээс биш бүхэлд нь одоо энэ толгой ч юм уу вебийг бүхэлд нь ачаалдаггүй. Зөвхөн тэр хэсгээ ачаалдаг учраас цагаарч удаан уншдаггүй. За энийг л Ajax технологи гэж хэлж байгаа. За энэ бол хэрэглэгчид илүү одоо залхаахгүй байх, хурдан шуурхай байх талаасаа энэ ач холбогдолтой байдаг. За жишээлбэл энэ бусад зүгээр вебтэй харьцуулаад харахад IKEA гэж эдний веб дээр ингэж харьцуулаад харъя л да тийм. За ингээд дараад нэг мэдээ ингэж унших гэхэд за уншиж जैन. За ингээд цагаарчж байгаа зү. Нилээ хэдэн секунд ингээд цагаараад алга болчихж байгаа. За энэ бол Ajax бус технологи байна гэсэн. За мөн энийг бас Монгол залуучууд судлаад нэвтрүүлээд ингээд хэрэгжүүлээд явж байна.
Бидний та бүхэн хэлэхэд хуваалцахад бас таатай байна. За Ajax буюу за энэ өмнөх юунууд нь вебд нь ачааллуудад байна л да. Оновчтой Ajax буюу оновчтой за энийг за нэгийн 3-т нь болохоор би URL гэж бид ярьдаг тийм. За холбоос л гэсэн үг дээр нь холбоос. За холбоосын талаар холбоос гэхээр одоо та бүхэн нэг юу хэлэх гээд байна гэхээр за би шууд энэ жишээн дээр тайлбарлаж явчих л да. За жишээлбэл энэ дээд талд харагдаж байгаа тухайн вебийн хэмээ дээр харагдаж байгаа энэ хэсгийг бол одоо URL буюу холбоосууд гэж хэлээд байгаа тийм ээ. За тэгэхээр тухайн ямар нэгэн вебүүд дээр ингээд холбоосууд нь ингээд их ойлгомжгүй маш их зэгцгүй байдаг. Жишээлбэл за ингээд улс төр дээр ингээд дарахад л одоо за контент ингээд баахан тоонууд HTML гэж байж жишээ ч юм уу. За гядэр ингээд бас үзэлтэй тийм. За энэ за дурын үзсэн дээр ингээд дараад үзье. За мөн л ингээд ялгаа авах юм бол гяд default as action гэх мэт гүн баахан promotion code гэдэг нэг ойлгомжгүй. Энийг болохоор одоо ugly URL буюу ямар нэгэн зэгцгүй, эмх зэгцгүй, ойлгомжгүй холбоосууд гэж хэлээд байна л да. За тэгэхээр ойлгомжтой холбоос нь ямар байх вэ гэхээр бидний санал болгож байгаа эдгээр холбоосууд байна л да. Жишээлбэл энэ яг ингээд харагдаж байгаа ирэхэд онлайн санхүүгийн програм төлж хэллээ гэж яг тухайн мэдээний одоо холбоос харагдаж байгаа жишээтэй. За энэ рүү ингээд харахад энэ ингээд мэдээнийх нь холбоос харагдаж байгаа жишээтэй. За энэ веб руу оръё. За тэгэхэд эндээс одоо хүн бүтээгдэхүүн дээр ингээд даръя л гэх юм ээ. За бүтээгдэхүүн гэдэг дарахад энэ дээлт холбоос нь хүртэл яг ингээд бүтээгдэхүүн гэдгээр ингээд харагдаж байгаа жишээтэй ч юм уу. Ингэснээр болохоор хүнд маш хүн одоо эглэгч талаасаа бол маш нүдэн дэвтэйхэн хүн аль зэсний хаана явж байгаа гэдгийг маш их одоо ойлгомжтой зэгцтэй байна. Энийг болохоор одоо бас тодорхой хэмжээний технологийн шийдэл тийм ээ харагдагц талаас эглэгчтэй ойр байх талаасаа энэ технологи ашигладаг. Тэгээ та хэд ч гэсэн бас вебийнхаа энэ холбоосуудыг хараад ойлгомжтой байна уу? Эсвэл баахан ойлгомжгүй юм тоонууд байна уу? Гэдгийг л одоо Coca-Cola-гийн веб хүртэл ингээл эсвэл тийм ойлгомжгүй биш байх жишээтэй ч юм уу тийм зэгцгүй байх жишээтэй ч юм ингээл юм сүүл талууд байна л да. За Amazon гэх нэг харахад дурын мэдээлэл за ерөнхийдөө та нар энэ ч гэсэн ингээд бас бүүн ингээд сунжирсан тийм энийг бас сул талнаас энийг хайлтын систем ч гэсэн бас энийг бүртгэж авч ойлгоход энэ төвхтэй тэгэл яг хааны гэсэн бүртгэж авах
одоо энэ чинь холбоосоор хайлтын систем бүртгэж байгаа шүү дээ. Тэгээд одоо ингээл хүн харахад ч гэсэн ойлгохгүй юм чинь хайлтын систем нэг ойлгомжтой төвхтэй л да. За саяны энэ хэсгийг ер нь зэгцтэй холбоос гэдэг нэрлэж өгнө болно да. Энэ веб гэдэг нь ачаалал харин бидний гаргацныхаа 3G шууд компьютер руу өгöd болохоор энэ талаас удаан байна л да. За энэ болохоор зэгцтэй холбоос нэрчээ. За энэ сэдвийн хамгийн одоо сүүлийн хэсэг бол social media. За зөв social media уялдаагч та. За тэгэхээр энэ сэдв маань юу хэлээд байгаа вэ гэхээр тухайн веб шийдэл маань ер нь social media-ны олон нийтийн цахим хуудасуудтайгаа хэр зэрэг одоо уялдаж чаддаг шийдэл вэ гэдгийг хэлээд амтаа хэр зэрэг уялдаж чадчих юм бэ? За тэгэхээр хамгийн эхний ээлжинд мэдээж social media хүмүүс маш хөргөө хэрэгжилж байгаа учраас одоо тухайн веб вебийн одоо агуулгууд хэсэг байлаа гэж бодъё л дээ тийм ээ. За тухайн вебэд нэг мэдээ ингээд орууллаа. Шинээр мэдээ нийтлэгээр мэдээ орууллаа тийм ээ. За мэдээ нийтлэхэд тухайн мэдээг шууд одоо social media өөрийнхөө тухайн компани ч юм уу хувийн өөрийнхөө social media-гаар шууд давхар одоо автопост хийгдэж чадчихэв үү гэдэг бол одоо эхний бас нэг үзүүлэлт байгаа. За ингээд шинэ нийтлэл дарах гэдэг ингээд сайн ингээд орчлоо тийм. За ингээд гарчгаа бичлээ, мэдээ тайлбараа бичлээ, бүхэл өгөөдөө бичлээ. Ингээд мэдээ, зураг, видео юмнуудаа ингээд орууллаа тийм ээ. За ингээд YouTube дээр видео нэгдэг, YouTube-ийнхаа видеог шууд ингээд холбогдсон. Одоо вебийн агуулга үйлдвэрлэх хэсгийг YouTube дээр ингээд шууд холбогдсон байх ч юм уу тийм. Тэгэл YouTube дээр оруулсныгаа шууд веб руу ингээд холбоод оруулах жишээтэй. Ямар нэгэн YouTube version-ыг аплод хийгээд веб руу гаж аплод хийгээд 2-3 үйлдэл хийхгүй. За документууд гэлбэл скриптээр оруулсныгаа бас шууд ингээд веб дээр нийтлэх жишээтэй. За энэ бол ингээд social media сувгуудтайгаа хэр зэрэг үйлдэж ажиллаж байгааг харуулж байгаа гэсэн. За ингээд автоматар нийтлэх гэдэг энэ хэсгийг харж байгаа хэрэг. Автоматар нийтлэх гэдэгтээ тухайн одоо нийтлэлээ компанийхаа Twitter руу, компанийхаа Facebook пэйж руу эсвэл одоо өөрийнхөө хувийн Twitter, Facebook руу холбох гэдэг ч юм уу. Ингээд эднийгээ чеклээд тухайн явуулах social media-гаа сонгоод нийтлэх гэдэг дарахад яг автоматар шууд Facebook руу, Twitter руугаа холбогдох жишээтэй. За энэ бол нэг бидний бас санал болгож байгаа нэг давуу тал байгаа. Social media хэр зэрэг үйлдэж ажиллаж байна гэдэг. За мөн нөгөө талаас тухайн веб ингээд мэдээнүүдийн хүн ингээд уншичаал цаашаа бас ингээд шеэрлэхийг хүсэн шүү дээ тийм үү. Нэг мэдээ ингээд таалагдлаа, эсвэл нэг бүтээгдэхүүн таалагдлаа гэж бодоход тэр бүтээгдэхүүнийг цааш нь шеэрлэх холбоосууд юу юм байна уу гэдэг тийм бидгээс бас хэр зэрэг нэг сошиал медиатайгаа уйлж ийн гэдэг юм харагдаж байгаа юм л да. За эдгээр юм бас байна уу гэдэг. За өөр бас нэг давхар үүсгэн. Түүний нээлттэй байсан юм яг аргатай санагдав.
Энэ бол за веб дахин. За ингээд жишээлбэл ингээд нэг мэдээ байлаа гэж бодъё л дээ тий. За энэ бас шараа ярих. Ингээс өөр жишээ. За энэ ингээд нэг мэдээ байлаа гэж бодоход доор нь одоо яг шеэр баатнууд ингээд сошиал медиатаа шеэрлэе гэж боддог тийм. За энэ ингээд Facebook руу шеэрлждэг, Twitter руу шеэрлждэг, LinkedIn тэгээд G+ руу шеэрлждэг тийм. Ингэснээр болохоор ер нь энэ сошиал медиа бас маш эрчимтэй хөгжиж байгаа. Энэ үед бол тухайн веб самталтаа өсгөх хэрэглэгчтэйгээ хэлж байгаа татах тийм ээ. Илүү хялбар байх юм ингээд таалагдсан мэдээлэл зөвлөгөө тэрийг хүн цааш шеэрлэх. За жишээд энэ вебд одоо байна уугүй тий. За энэ нэг мэдэн дээр дараад үзье л та. За нөгөө түрүүний нөгөө ярьж ирсэн гэж захаарж байгаа зү тий. За ингээд мэдээний доод хэсэгт ингээд очие тий. За ингээд очингууд ингээд доор нь ямар нэгэн шеэр баатан байхгүй байна. Шууд хүн таалагтаа цаашаа өөрийнхөө тэмцээн уралдаанд оролцож гээл найз руугаа хэлчих ихээр ингээд шеэр баатан байдгүй тий. За юу арай л ч гэсэн мөн адил ингээд зэгцгүй байх жишээ тий. За тэгээд мөн одоо тухайн веб сошиал орчинд өөрийнхөө бас өнгө төрхийг тий хэр зэрэг одоо зохицоор нь бүрдүүлж чадсан байна гэдгээс бас тэр сошиал уялдаа бас харагдана л да. За энэ Eurofarm гэдэг компани веб нэмээд байж байна. За веб бол одоогоор манай сервер дээр байгаа учраас домен манай сервер дээр хөгжүүлж байгаа хэсгээр юм хийж байна. За эдний сошиал медиа дуусаагүй. За энэ ихэд тэгээд маань нэг бүтээгдэхүүний веб байж байна тийм ээ. За тэгэнгүүт энэ өөрийнх нь одоо энэ сошиал сувгууд дээр дараад үзэл гэх юм ээ. Бас өнгө төрхийн хувьд ч гэсэн өөрийнхөө сошиал өнгө төрхийг хэр бүрдүүлж чадчих вэ гэдгийг ч гэсэн эндээс шууд харчих хэрэгтэй. За шат. Итгэсэн өөрөж чинь. За зарим нэг хэрэглэхгүй байгаа юм. Хаагаад сэдв ерөнхийдөө дуусчих гэдэг байна. Зарим нэг хаагаад. За энэ ингээд эрхтийн Facebook пэйж харагдаж байна тийм. Ингээд пэйж харагдаж байна. За энэ Twitter харагдаж байна тийм. За ингэнгүүт нэг өөрийн гэсэн нэг тийм өнгө төрх, зогц өнгө төрх харагдаж байна нэг брэнд бук гэдэг шиг захин орчны өөрийнх нь гэсэн шийдлээ. Энэ хэрэгтэйгэн биш үү тийм. Гэсэн нэг тийм имиж өнгө төрх. За энэ ч гэсэн бас хэр зэрэг нэг сошиалтайгаа веб уялдуулж чадчихна гэсэн юм. Нэгдүгээр өөрийн тэр брэнд өнгө төрх, хоёрдугаар хэр зэрэг одоо энэ шеэр баатнууд хэр зэрэг одоо уялдаж байна уу? Мөн нөгөө талаасаа бол тэр анх мэдээ веб руу нийтлэхдээ шууд одоо автоматар нийтлэгдэх юм технологийн хөгжүүлсэн, ажлыг хөгжүүлсэн юм зүйлүүд байна уугүй гэдэг энэ бүх үзүүлэлтүүдийг бол нийлүүлээд сошиал медиа уялдаа гэж нэрлэж байгаа. За тэгээд та бүхэн бас технологийн давуу талуудыг бас өөрсдийнхөө вебэд ашиглах хэрэгтэй. Өөрсдийнхөө веб чинь энэ давуу талууд байна уугүй гэдгийг бас сайн шалгаад үзээд тийм ээ. Тэгээд энэ байснараа бол мэдээж энэ технологи байснараа хэрэглэгч талаас веб чинь олон хүн төрөх талаас маш олон давуу талууд байгаа. Тэгээд
ийм технологийн зурдлуудыг вебд ашиглаарай. Тэгээд хэрэглэгчтэй вебээр дамжуулаад хүрсэн тийм ээ олон сайхан зөв зүйлүүдийг хийгээрэй. Веб цахим орчинд бас хэрэглэгчтэйгээ ойр байгаарай гэж хэлмээр байна. За тэгээд энэ удаагийн миний зөвлөгөөнд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд би өөрийн мэдлэг өөрийн бас унш мэдсэн зүйлүүд та бүхэнтэй цуглуулаад хуваалцаж авах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.